Улсын хурлын дараа занзан шатар Орсын улбаны улсад аль бийсний ачлал хийж байгаа. Энэ үеэр Орсын улбаны улсын Роснефтийн хувийн нэгдлийн ерөнхий гүйцэтгэг захиралтай уулзаж, Монгол улсад нийлүүлэх шатгууны эмчийг нэмэгдүүлэхээр тохирч чадсан байна. Уулзалтаар талууд хоёр улсын эрчим хүчний ижүүрэн хамтын ажиллагаа, тэр дундаа газрын цусны бүтээгдэхүүн нийлүүлэлтийн найдвартай тасралтгүй байдлыг хангах болон үн бууруулах боломж, мөн Улаанбаатар хоттойх эрчим хүчний үйлдвэрлэлийн байгууламжуудыг шинжлэх зэрэг асуудлыг хэлэлцжээ. Мөн талууд ирээдүйд тохиох эрсдэл давагдшгүй хүчин зүйлээс шалтгаалж нийлүүлэлт дасалдсан тохиолдолд зайлшгүй үүсэх нөхцөл байдлыг хөндөн ярилцаж, авах арга хэмжээний талаар тохиролцжээ. Тодорхой бол энэ оны 6-р сард Монгол улсын төмөр замын ачааллаас үүдэлтэйгээр газрын цусны нийлүүлэлт хойшлогдсоныг нөхөн нийлүүлэх асуудлыг ярилцлаа. Талууд хойшлогдсон газрын цусны нийлүүлэлтийг ирэх саруудад нөхөхөөр тохиролцсон байна. Эрчим хүчний зах зээлийн тогтвортой байдлыг хангах асуудалд нөөц бий болох нь чухал үүрэг гүйцэтгэдэг. Роснефтийн хувийн нэгдлийн Анкараскийн газрын цус боловсруулах үйлдвэрүүдэд ирэх 8-р сард 30 хоногийн хугацаатай төлөвлөгөөт засварын ажил гүйцэтгэх болсонтой холбогдуулан Монгол улс руу экспортлох шатгууны хэмжээг бууруулах болсон тухайгаа уулуурхай хүнд үйлдвэрийн яамд мэдэгдээд байсан юм а. Харин энэ удаагийн уулзалтаар төлөвлөгөөт засварын ажлын өмнө буюу 6-7-р сард Монгол улсад нийлүүлэх шатгууны хэмжээг нэмэгдүүлэхээр тохирч чадсан байна. Уулзалтын үеэр 2022 оны 12-р сард Монгол улсын хууль тогтоомжид холбогдох нэмэлт өөрчлөлтийг оруулж, Улаанбаатар хотын Чингис хаан нисэх шинэ онгоцны буудлын шатгуун түгээх зохицуулбарт онгоцны түлш нийлүүлэх боломжтой болсонд Монгол улсын хурал чухал хөвмөр оруулсанд Оросын тал талархлаа илэрхийллээ. Монгол улсын хурлын дарга зандан шатар Роснефт хувийн нэгдлийн ерхий гүйцэтгэх захирал нар Монгол Оросын хоёр талын харилцаа сайн хөршийн найрсаг уурамцгалд өрөндгийг онцлон тэмдэглэхийн зэрэгцээ Монгол улс Оросын холбооны улсын хувьд эрчим хүчний стратегийн түншд бол газрын цусны нийлүүлэлтийн найдвартай байдлыг баталгаатай ангах болно гэдгийг Роснефт хувийн нэгдлийн ерхий гүйцэтгэх захирал илэрхийлсэн. Орос улбаны улсын Роснефт хувийн нэгдлэг нь 2005 оноос хойш Монгол улсын зах зээлд газрын цусны бүтээгдэхүүн нийлүүлэх чиглэлд тууштай ажилласан. Өнгөрсөн хугацаанд Монгол улсад нийт дүнгээр 13.7 сая тонн газрын цусны бүтээгдэхүүн нийлүүлсэн байна.